Онцгой залуус ингээд өнөөдөр та бүхэндээ маш спешиал анбоксинг хийж байна. Миний хажууд тэртех худлаа 3 ширхэг хайрцаг байгааз ер нь бол энэ баг 9 байх хэвээр. Гэтэ бас баян айлын хөвгт гэдэг бусдад гайхуулаад яах вэ гэж бодоод бүгдийг тавьсангүй. Энэ бол Nova Ukulele. За ингээд энэ брендийн та юу ярих вэ? Яг энэ брендийг одоо сонирхож байгаа, энэ брендийг YouTube-аас үзэж байгаа, энэ брендийг Google-аас хайж байгаа хүмүүст хамгийн түрүүнд гарч ирдэг загвар бол Nova гэсэн загвар байгаа. За, олон юм яриад яг уу хайрцаг майрцаг бол янзын штэ. За ингээд хамгийн ихний задлж байгаа маань болохоор энэ брендийн Nova UE Pro Beka гэдэг загвар байна. Ядаргаа юм. Энараа задлын штэ тий. Задлангууд дахиад дотоос хайрцаг ядаргаатай юу? Оо ядаргаатай. Зя. Ukulele шүү дээ манайхаа тийм үнэтэй юу биш. Гитар биш. Ukulele задлаад байгаа шүү дээ. Бас л юмтай айл өгтөө шүү. Өөр юм задлаа шүү яа. Гаргаж авах гэж. Яа, хайрцаг самаа юу ярих вэ? Супер. Яа, юм гоо. За. Ивэлтэй юм хэлэх гэсэн чинь бүр арай супер байна. Йой. Хараштэй. Супер цаашаа үстэй. Зя. Энэ доктор нь юу вэ? Зүгээр харч заяа. Энэ юу юм бэ? Straps. Ийм мөрөвч. Strings нэ. Ямар хөөрхий юм бэ? Нөгөө солидог утсан нэ. Дахиад нэмэлт утсан гэсэн. Энэ араа капон. Гарч байгаа шүү дээ. Ямар хөөрхий юм бэ? За энэ нөгөө цэнийх чинь байна. Цэний чинь Nova U Pro acoustic trans acoustic юм ukulele байгаа. Зя энийг чи тавьчих. То юм хийх гэхлээр бүр ингээд нэг амар гоё. Йоо энэ ингээл үз. Та яг ингэж л гоё мэдэрэн заяа. Зя янзын бистэй янзын цаашаа өстэй бүр. За зөвөн ч тавьчих. Хичнээн юм задлан гарч ирж байгаа юм бэ. Йоо. Төвнүүд нь acoustic trans ядрагт. За энэ болохоор carbon fiber материал. Одоо хөгжим тэр дунд одоо гитар ukulele одоо дараагийнхаа төвшөлөө орчихсон. Энэ ямар их төвчин бэ гэхээр carbon fiber high pressure laminate гэдэг юм маш өндөр технологиор хөгжмүүдийг хийдэг болчихсон. Энэ яг хөгжмийн насжилт нь урт болж байгаа, эвдэрэл хэмтэл нь багасж байгаа. Одоо carbon материал гэдэг бол хүмүүс бүгдээр мэдэх бах. Тэгээ polisher гэж нэрлэдэг шүү дээ. Одоо газрын тоснос гаргаж авдаг юм маш хөнгөн мөртлөө маш өндөр нэгтралтай тийм материал байгаа. Үүнийг high pressure laminate гэсэн технологиор ингээд хооронд нь шахаад хэвэнд оруулаад амар гоё. За нэг дүнгийн гараад ирсэн бол хөггүй. За ихтэй бүгдээ хөглөөтгий. Хөглөж жагаад гоё дуурж үзнэ. Яа доо маань энэ цаанаал нэг тийм гоё. Янзи. За тэгэхээр
Ukulele дотор 3 төрөл байдаг. Юу нь бол за юу нь бол 4 төрөлтэй. Ягаад тэгэхээр баритон юм ч юм. Юу нь бол sopran and concert тэгээд tenor тэгээд баритон гэж байдаг. Баритон ukulele нэг хэрэглэгддэг юм даа хүмүүст. Sopran ukulele бол 21 инч байдаг. Concert ukulele 23 инч. Tenor ukulele 26 инчтэй байдаг. За инчийг та бүхэн ерөнхийдөө мэднэ те 2.55-аар үржүүлчихдэг. Тэгээд сантиметрт байхдаа энэ доодоос энэ дээд хүртэл одоо сантиметр байраад үржүүлчихэж ерөөсөө гараад ирдэг тийм зүйл байгаа шүү. За яа, стогой ма. За одоо энэ нэг бүгдээрээ дараагийн нэг зүйл юу вэ гэхээр энэ маань транс акустик буюу одоо ийм оролттой өөрөөсөө дуурдаг ийм ukulele байгаа. Энэ ukulele-ийн хамгийн супер зүйл. За бүгдээрээ одоо төгсгөл нь бүгдээ транс акустик болон транс акустик биш үедээ хооронд юу байдаг вэ гэдгийг бүгдээрээ төгсгөлд нь үзэх болно. За би нэг ийшээ түр тавьчих. За дараагийнх нь бас задлж мадлах гэж та нэг супер юм байна уу? Аба. За хайрцаг бол бас юу ярих вэ? За энэ болохоор ямар загвар байна? Энэ болохоор Nova U Orange гэдэг загвар байна. Nova U Orange. Яаш тавьчих. За яг савлаа нь бол яг түрүүний бидний гаргаж ирсэн энэ Pro-то яг адилхан савлаа. Гэхдээ U болон зөвхөн Nova U болон Pro гэж ямар ялгаатай юм бэ хүмүүс гайхаж магадгүй. Pro гэдэг нь tenor одоо сайзтай буюу 26 инч. Ёо. За харуулъя та тий харуулъя. Тэ нараа үнэн cute байгаа зү. Үнэхээр cute. За задлаа шууд задлаа. За дагалдахууд нь бол яг түрүүнийхтэй адилхан дагалдахууд тийм байна. Надад нэг юм нь бол ийм гоё оранжаар байна. Straps нь яг өнгөөрөө байдаг юм байна. За нэг ишээ тавьчих. За яа энэ кейс мэс нь ямар гоё юм бэ? Гиг багтсан амар гоё хөөрхөн. За тэгэд ерөнхийдөө эцэг эхчүүдээ хүүхдүүдтэй ukulele сонирхож байгаа бол өнгө бас амар чухал шүү тий. Ямар өнгө ukulele авах вэ гэдэг бас ёо. Яа ямар хөөрхөн юм бэ. Би яг нэг бүр яг анх удаа харж байгаа. Бүр яг нөгөө мэдээж бид нар ч нөгөө гэрэмэрээ хийх гээд хоорондоо ярилцаад ингээд юм уу маа үзэн л дээ. Ёо ямар хөөрхөн юм бэ. Янзын байгаа зү. Оранж үхтэй. За ерөнхийдөө Nova ukulele дотор маш олон өнгөний сонголттой улаан, цэнхэр, хар, цагаа, яга, оранж 6 өнгөний сонголттой байдаг. За яг өнөөдөр бүгдийг үзүүлэх бол нэвтрүүлэг маш удаа unboxing маш удаан болчих гээд байгаа учраас бүгдийг нь үзүүлсэнгүй. За Nova, энгийн Nova энэ нөгөө юу байгаа? Та бүхэн харах юм байна. Энэ маань нөгөө trans acoustic буюу ийшээ одоо amplifier залгаа шууд дуугардаг тий. Тэгээ өөрөөрөө бас дуугардаг. Энэ болохоор зүгээр шууд өөрөө энгийн гэсэн. Мэдээж материал нь бол яг хоёуд адилхан carbon fiber тэгээ high pressure laminate гэсэн материалаар хийгдсэн. Ёо энэ харж тий кейс бис та бүхэн гартаа бариад үзье ёо. Ёстой юмтай айлын хөвгт барина да. Ядаргаад. За ийм хөөрхөнтэй. За тэгэд энэ болохоор 23 инч. Энэ нь болохоор 26 инч ийм ялгаа нь ийм. Энэ арай том байгаас энэ өндөр байгаас энэ намхан. За харин дараагийн та бүхэнд үзүүлэх маань юу вэ гэхлээр харъя. Nova U гэдэг E. Nova U юм хэлээ E. Энэ болохоор Nova U E гэчээд Pro. Энэ болохоор зөвхөн Nova U. Одоо энэ Nova U гэчээд E Pro гэсэн үг байхгүй гэсэн. За мэдээ савлаа нь бол яг адилхан савлаатай явж байна. За үзье. За энэ болохоор нөгөө U E гэдэг загвар нь зүгээр яг юугаар ялгаатай байна гэхээр U бол зүгээр энгийн концерт гэсэн үг. Зя. Гараад ирчих. За нөгөө дагалгууд нь яг адилхан юм чинь. Ишвч. Зя. Опа салгачи. За энэ эрзэнүүд ийшээ тавьчих дараа мэдээс эрзэнүүд ашиглах учраас.
За юу нь бол яг адилхан бас айгуу гоё. Энэ бас цагаан өнгөтэй юм байна. Тийм. Яг энэ адилхан. Гэхдээ нэг юм нөр бүгдээр харъя. Юугаар өөр юу гэдэг харъя. За бас эрдэнэ шүү тавьчих. За бас трансакустик гэхгүй юу? Оролттой гэсэн үг. Энэ болохоор оролтгүй. Гэтэ энэ хоёр сайз нь бол яг адилхан. Хоёулаа 23 инч. За энийг ийшээ тавиад энэ хоёрыг харах юм бол том жижиг байгааз. Энэ болохоор Pro буюу 26 инч. Энэ U буюу 23 инч. Ялгаа нь ерөөсөө энэ. За тэгээд мэдээж трансакустик. За трансакустик гэж юу гэдэг юм бэ гэхээр за би ингэчээ туулгач. Тэгвэл бүгдээр нь мэддэг. За энэ юу ч залгаагүй байгаа шүү манайхаа. Юу ч залгаагүй. Өөрөөрөө юу ч залгаагүй. Кабин залгаагүй. Ой гостой. Өөрөө дуурайд байгаа шүү дээ. Йоо, саунд маунт супер. Йоо, супер. За одоо бүгдээр энийг кабин залгаад үзчихье. За энийг шууд түр ийшээ тавиад эднээс түр ийшээ авч жагаад амплифайер гарч ирж байгаа. За одоо тэгээд амплифайер гарч ирсэн чинь. За одоо би кабел залгана ийшээ. Залгалаа. За энэ жоо яач. Өөлч магадгүй учраас багасч. Нийлээ. Йоо. За энэ болохоор өөрсөө волюм буюу чанга тусалдаг контролтой reverb, delay тэгээд эффекттэй гэж байна. За reverb-ийг нөхчээ. Эффектээс нь жоо багч. Цаана юм хаалтаад урж баз. Йоо, янз юм байгаа өстэй. За бүгдээрээ энэ нэг түр хаажгаад дахиад нэг өөр өнгийг үзье. 2 цагаан өнгө болохоор бас жоо өөдөртэй байна. Яа тэнцээс өөр өнгө харъя. Яа ингэ үрж байгаа баяал өгч ингэж гоё. Үрж мөрж жоо үзнэ. За тэгээ. Тэгээ. За ново юу ПК үзье гэж байна. За аль нь жах уу? Үзнэ. Зя хар өнгийг үзүүлэх гэж байна. Хар өнг. За цавлаа бол яг адилхан. Апаа явчих. За энийг иш ингээд тавьчихна. Яа яг тэ сул талтай олон юкулеле те. Одоо нэг одоо сул тал гэж нэрлэдэг багтаа. За яг нөгөө бүх юм нь адилхан юм чинь шууд залаа явчих. Яа хар өнгөнөө штэ манайхаа. Зя. За энэ болохоор юу юм бэ? Ново UE юм бэ. Тэ? UE гэдэг маань юугаар ялгах гэхээр нөгөө энэ чинь трансакустик оролттой гэсэн. Юунууд нь болохоор ийм. Тэгээд хэмжээ нь яг адилхан байна. Хэмжээ нь яг адилхан. Хоёулаа 23 инч. Энд чинь биднес Pro байна. Pro маань болохоор арай том ийм. Тэгээд хоёулаа адилхан трансакустик. Гэтэ Pro genre буюу энэ 26 инч, энэ 23 инчтэй. За ингэж тавьчих. За хар өнгө ийм гоё өнгөтэй. Мат хар өнгө. Саунд амар гоё. За трансакустик асууж. Асмоз онгорлцсон. Чажуун чангалч. Ямар ч одоо плагин авахгүй, залгалт авахгүй. За одоо ингээд трансакустик юу н юкулеле ийм төвшний юкулеле
Тэгээ байрж байгаад хааш хийц хамгийн гол нь дизайн аюу гоё. Тэгээд маш олон гой өнгөний сонголтуудтай байгаа. Тэгээд оранж, цагаан, хаар, цэнхэр, ягаан гэдэг. За одоо манай ширээнд маань энэ багтахааргүй олон байгаа учраас энэ хүртэл танилцуулаад дуусгая. Тэгээд ялгааг хүмүүс маш их асуудаг. U Pro 2 юугаар өөр юм бэ те. За энгийн энэ болохоор Nova U гэдэг загвар 23 инчтэй концерт хэлбэр гэсэн үг. За Nova UE гэхээр адилхан 23 инч гэхдээ транс акустик. Nova UE Pro гэхээр 26 инчтэй нөгөө U-гээсээ арай том буюу tenor гэсэн үг. Tenor нь том байдаг, концерт нь жижигхэн байдаг шүү манайхаа. Хинээсээ анхаараарай. За ингээд өнөөдөр та бүхэнд баян айлын өгчөг ингээд сайхан урдуураа Ukulele өрж жогоод үзүүллээ. Энэ бол Enya брендийн Ukulele-ийн топ мөр царай болсон Nova гэсэн загварыг та бүхэндээ үзүүллээ. Тэгээд манай giveaway бас энэхүү загвар маань бас нэгэн адтай хүнд очсон байгаа. Одоо тэгээд мэдэрж байгаа байлгүй дээ гэж та бүхэндээ бас хэлмээр байна. За ингээд дараагийн unboxing хүртэл төр бака.